Өсөөдөр төрсөн. Араас ирээ гээд мөрсөн найз ирчихсэн. Хэн бэ? Йоо. Йоо. Харц онцож. Төрсөн өдрийн мэнд Заяа би. Нүрсээсээ угаачаал гарч ирж байгаа юм. Гал гал. Йоо, амар амар. Энэ харин ингээ манай насан багын нэг эрэгтэй найз өдий. Тэгээ яг уу. Манай төрсөн өдөр ирээгүй маань хоёр найз ирсэн байгаа. Тэр хоёр найзын маань бэлэг болон тэгээд нэг хальт хальт нэг бэлэг харуулсан байсан шүү дээ. Өмнөх бичлэг дээрээ. Тэрнийхээ нөгөө нэг заримыг бас харуулаагүй байсан байхгүй юу. Тэгээ бас харуулаагүй байсан хүмүүстээ бас голцсон болоо гэж бодоод зарим хүмүүсэд энэ тэр нөгөө нэг харуулах бичлэгийг харуулны төрсөн өдрийн бэлэг дээр надад бас ийм юм хөл ирсэн. Камер энэ дээр ийм камерны камер бас камертай бол ийм камер суурилуулж болно. Ийм хөл гээд хаач тавьж болно. Энэ бүр ингээд тавих газар байхгүй бол юм өлгөх газар байвал ингээд өлгөж болдог юм. Ийм энийг надад сувдаа өгсөн амар хөөрхөн. Тэгээ энэ бас ийм утсын утас тогтоогчтой. Миний өмнөх энэ утас тогтоогч. Өмнө ийм бичлэг дээр хийдэг байхад гэсэн ажлынхаа зураг болон бичлэгийг амар сайн хийдэг байсан өөрөө үргэлдэг байсан миний утасны хөл хугарсан. Хөдөө авч яваад хөдөө зураг мураг бичлэг хийнэ гэж авч яваад тэгээд хугалаа хийсэн байсан. За тэгээ энэ бүр амар гоё. Энэ даанч өндөр болдгоо л дээ. Гэтэ яг зүгээр энэ бүр амар чанартай нэг амар олон жил хэрэглэх байхаа. Баярлалаа. Сувдаа надаас юу авмаар чам бүр бүх юм байна. Өөх мартахгүй гэх юм би. Утас тогтоогч алга бол утас тогтоогч хугарсан шүү дээ. Утас тогтоогч гэсэн чинь ямар амар хөөрхөн бэ хөөрхөн бэ гэсэн чинь нэг дотор нь бас тэр ягаан хаг өгсөн тэр хойно байгаа. Тэгээ дотор нэг юм бүс энэ амар сонин тохиолдол зав юм. Дотор нь юм бүс хийсэн байхгүй юу? Энэ ингээд энэ нэг амар гоё юм эмэгтэйлэг амар гоё бүс юм цулгуй хар палаж найзаа өмсөөрэй гоё гоё цохь байхад ерөөсөө юм бүс бүс чамд байдаггүй штэ гэж надад өгсөн байгаа бас юм тренд болж байгаа юм юу лээ? Эрс илүү. Тийм, эрсний юм юутай хийтэй ийм бариг бүс ингээд өгсөн байхгүй юу? Дотор нь хайр хайр дотор байсан. Тэгсэн чинь маань нөгөө нэг намаа гэдэг найз бас дотор хувцас өгсөн байхгүй юу? Юм ингээ ийм бандан бандан тийм жижиг юм бүгдээ ийм гадуур бол өмсөлтгүй тий. Хувцсын дотор өмсөхгүй. Нэг тийм фаны тийм хувцсны тэрнийхэн дотор чинь ийм гоё юм хар цулгуй амар гоё урт. Тэгээ ийм хормойн ийм хөөрхөн инаараа тэгээ ханзун жоохон юм богинохон юм бас ийм тэр хөр юм бариу биш. Тэр нуруу амар гоё онгорхой. Тэгээ энийг би өмсч үзээд гадуур нь энэ бүсийг зүүсэн чинь ингээ хоёр өөр хүн ингээд өсөн шүү дээ. Тэр хоёр ингээ хоёулаа би бас танихгүй заяа амар сонин тохиолдол. Тэгсэн чинь энэ хоёрын ингээд өмс би амар гоё харагдчихсан заяа бүр. Амар гоё харагдчихсан. Энийг би нүүрээ будаад үсээ хангалаад би сүүлд авсан үсээ гутал төрөөдөө тэр хавар нам үсээ гутал өмсөө гадуур нь тэр үслэгээ өмснө гэж бодохоор бүр ёо амар гоё харагдсан. Гэтэ нэг одоо гоё юм онцгой юу болох вэ гэж бодсон. Ингээ бол би бол ингээ хэзээ ч ингэж хувцаслаж явахгүй. Яг тийм special өдрүүдээр ч юм уу ямар нэг юм дээр хөтсөн үед бол амар эмэгтэйлэг болдог. Энгийн үед бол бараг нүрэл бодохгүй яг нэрэл бараг ингээл явждаг. Тэгээ нэг юм хүүдийн өмсөн эсвэл юм сул подол модол нэг юм би чөлөөт хувцас их хвчлэн өмсдөг. Тийм бариу эмэгтэйлэг хувцсыг бол яг юм special өдрүүдээр бол амар эмэгтэйлэг болдог. Нүрээ бол амар буддаг. Бас. Тийм учраас энийг бүр амар гоё үед амар гоё хүчтэй өмснө гэж бодож байгаа бүр амар их баярлалаа маш их баярлалаа бүр ингээ vibe над бүр ингээ бүгд амар нэг vibe дээр хүмүүс би тэнд амар баярладаг. Тэгсэн хоорондоо би нэг сайн танихгүй нэг тийм фракц тийм охтууд биш. Би найзтайгаа ингээ бодох юм бол бүгдэнтэй ингээ ганц ганцаар найзалдаг. Ерөөсөө юм фракц охтуудтай би ерөөс найзалдаггүй юм билээ. Багтаал маа Соко бас надад тийм дотор хуч. Ийм хөөрхөн яраа. Зүрхтэй. Гол нь зүрх, торон гэсэн хаймын гоё ягаан өнгөтэй. Миний дуртай бүх юм нэг дор нь. Тэгсэн ийм цацагтай нэгээр ийм ёо ийм бүр амар л мэдрэмж. Манай энд бас юм зүг одоо шинэ жилээр амар хөөрхөн дислэм юм ягаан цэг хурж би бас тэр байн хурж байгаа. Энэ бас юм одоо хавар намар ингэ надад ихэвчлэн юм бор өнгийн юмнууд амар байдаг. Ийм бор юм алтан шаргал ч юм уу эсвэл юм цайвар цав цагаан биш нэг юм бейж өнгө ч юм уу тэр хувцсуудыг бүр амар гоё зохицохоор амар хөөрхөн цөм. New Balance ёо, энэ аймар гоё юм. Би надад нэг өмнө нэг New Balance байсан байхгүй юу? Тэгээд тэр холих 45 мянгаар авсан. Нэг юмд орох гээд яг л нэг юмд орох гээд тэгээд пүүз яг нэг тохирох пүүз байдаггүй. Тэгээд би New Balance-ыг авчихсан байхгүй 45 мянга. Тэгээд уул нь бүр ингээд үсэд гутал өмссөн юм шиг аймар ток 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 аймар хатуу болтой зөө. Тэгээд аймар халтирдаг. Зүгээр л ингээд дотор явж байхад ингээд гутал ингээд халтираад байдаг. Угаасаа л 45 мянга. Тэгээд үүн дагаа чанар гэж нэг яалт New Balance-ыг орхин. Энийг өмсөн бүр ёо аймар гоё хөл эвтэйхэн бүр аймар гоё сан. Тэгээд аймар сайн зуурдаг. Энэ бүр энэ нөгөө фитнес өмсөхөд аймар тохиромжтой пүүз гэсэн байсан. New Balance-ыг яг энэ загварыг тэгээ нэг би фитнестэй одоо явж эхлэхээрээ буцаад явж эхлэхээрээ нэг өмснө гэж бодож байгаа. Тэгээ бас 100 өмсөн 100 ийм джинсэн юбкан дээр аймар гоё юм билээ. Бас нэг ийм цагаан цулгаан ийм нөгөө нэг энгийн ийм цагаан палаж байгаа байхгүй юу? Тэр бас аймар гоё юм билээ. Надад яг тийм палаж байгаа. Тэгээд юбка тэгээ джинс өмдөн дээр энэ аймар гоё харагдсан. Ер нь бүх хувцсан дээр энэ аймар зохицол гоё харагдсан. Бэлэн болноор өмсөж охидод. Би жакан дээр өмсчихлээ. <laughs> Ийм бүр аймар хөөрхөн. Энэ гэхдээ бараг мод насных юм билээ. <laughs> Тэгээд Дамиагийн өгсөн бэлэг ягаан ноолууран малгай ёо энэ бүр аймар өмсчихээ би надад төрсөн өдрөөр бэлэглээ. Тэгээ би бараг өдөр болгон өмссөн. Гарах болгон дээр шууд энийг өмсөөл яваад байгаа. Аймар хөөрхөн зохиод байгаа. Нэг юм cute өнгөтэй дээрээс нэг юм ягаан Дамиа ингээ харж чадсан. Чи надад ягаан юу дуртай байна? Гинготлаа ийм ягаан ноолууран юм малгай гараад ирсэн. Ёо. Тэгсэн чинь маа найз нинжээ намайг нэг өмсөн чинь наа чи Поророгийн малгай штэ чи яг Пороро шиг харагдсан гэсэн нөхөртэйгөө нийлээд. Ёо. Яг Пороро штэ гэж надад ёо. Пороро биш. Гэхдээ Пороро шиг хөөр штэ. Энэ аймар хөөрхөн харагдсан. Аа тэгээ манай найз надад бас ийм бэлэг өгсөн байхгүй юу? Дансрангаас манай найз энийг бүр яг жинхэнэ миний төрсөн өдрөөр өгсөн байсан. Би тэгээд сайн найзтайгаа тэмдэглэх өдрөө бас зүүсэн. Надад ерөөсөө ийм бугуйвч мугуйвч юм эмэгтэйлийн ийм бугуйвч байгаагүй байдаггүй. Нэг араа аймар гоё бэлтгэндэг. Ийм rose gold бүр яг гоё. Тэгээ ингээ битүү шигтгэхэд аймар эмэгтэйлэг бүр аймар чамай харагддаг бүр ингээ яа. Дансрын их гоё брэнд лээ Монгол. Тэгээ бүгдээр ийм rose gold өнгөтэй энэ хоёрыг өгсөн. Cute. Бүр аймар хөөрхөн. Би ерөөсөө тийм манай тийм юм нэг сонирхолтой биш. Энэ баг миний хамгийн үнэтэй зүйлтэй хамгийн үнэтэй бугуйвч хоёр байгаа. Манай нөгөө нэг хоёр найз ирсэн гэснийх нь дахиад нэг энэ гэхдээ New Balance-ийн хоёрыг ирэхдээ надад ийм гоё юм цэцэгтэй дотор юм вайнтай хоёулаа нэг цэцэг барьсан. Пандарогийн бугуйвчтай болсон. Энэ бараг хүн болгонд байдаг байхаа юм Пандаро юм уу? Бүр аймар алдартай тий. Хүмүүс аймар хэцүүдэг юм Пандаро. Надад ч гэсэн байдаг болчлоо. Гэхдээ бас хамгийн гоё дурсамжтай хамгийн гоё төрсөн өдөр болж өнгөрлөө. Энэ жилийн 27 нас гоё юм аа. Тэгээд энэ их сэтгэлүүдийг яаж даана. Аймар гоё наа. Би өнөөдөр Дансан дээр очиод их дэлгүүр орсон өнөөдөр би. Дэлгүүр орж энэ дүнээ авсан. Одоо харал та. Тэгээд Дансан дээр ийм хөөрхөн юм зүрхтэй. Бас юм унждаг юм. Энэ дээр юм жижигэн жижигэн юм шигтгээтэй юм. Бас юм rose gold өнгөтэй энэ бүр аймар гоё харагдана. Тэгээд энэ гурав нийлээд бүр аймар гоё харагдах байхаа. Аймар гоё эмэгтэйлэг. Гоё. Тэгээ өнөөдөр өөртөө бас юм гурван gloss авсан. Энэ LA Girl-ийн ийм гялалзуулагчтай дотор юм саатай gloss байсан. Би сая нэгэнгээр уруулаа өмлөө үзсэн. Энэ нь лацтай болохоор донгор тий. Энэ хоёр нь юм жоохон бийждүү. Тэгээ хоёул жоохон өөр. Юу нь аягүй гоё. Би нэг шинэ жил орохгүй явдаа л гэж аймар бодож харамслаа. Тэр юм саад болохоор аймар гоё юм аа. Яа, нүрээ будахгүй ингээд уруулаа өнгөрцөн аймар гоё. Ингээд ийм малгай авсан. Энийг болохоор Дамиад авсан. Дамиа ганц ч малгайгүй өвлөө. Гэтэ угаасаа машинтай тэгээ нэг гадуур нэг алхдаггүй болохоор гэтэ хааяа алсан болохоор daarаад ингэ идсэн л бүрхэн амьтан тэгээд малгай зохихгүй ямар малгай авахаа мэдэхгүй ингээл чи явбал надад нэг ийм малгай авчиж мавчвал хэлсэн байхгүй юу. Надад ийм хөөрхөн юм ягаан юм малгай авч өгсөн чинь ноолууран би ч бас ийм ноолууран малгай авч өгье гэж бодоод тэгээ өнөөдөр бас их дэлгүүр орсон яг гэж бодоод дэлгүүрийн юм бодиос ийм Дамиад ийм малгай авсан ноолууран малгай юу ч зохих бараг зохих гарны юм кейс бэлгийн болгож болдог. Өмнө нь надад ийм савар байсан. Бас ийм хурнууд нь гардаг юм. Би нэг хол мол явахгүй болохоор ажил бас гэртээ ойрхон 5 минут алхаад очдог. Ер нь тийм болохоор ингээ энэ өвөл нэг даарсангүй ерөөсөө даарах тийм хүйтэн ч угаасаа байсангүй мэдэхгүй. Аюу тийм дулаахан өвөл болчлаа гэж бодоод байгаа шин. Тэгээ ийм кейс авсан. Одоо ч бас жоохон ингээд зузаан цамц өмсөөд нэг үстэй гадуур өвлийн юм өмс ингээ аймар халаад байгаа байхгүй. Тэгээ богинохон юм авахаар ингээ сийгээд тэгээ зүгээр яг бэлээ ингээ авчиг гэхээр бас юм жоохон сонин болоо. Тэгээ энэ кейс авсан. Уц муцаа ингээ оролцсон ч амар. Тэгээ ингээ бэлээ байн байн тайлахгүйгээр ингээ нэг подволкон дээр энийгээ өмсөөл бүр юм урт бас байгаа л да. Энийгээ өмсөөл шууд гадуурхан өмсөө ингээ подволкон дээр гадуурхан өмсөө ингээ бол нэг бас даахааргүй. Ийм гоё юм авсан. Cute. Хоёр юм Sony энэ жил авсан. Аймар хөөрхөн маа тий бүр аймар хөөрхөн нүрт аваад нэг найз тэгээд бид хоёр хоёулаа юм Sony ангил дуртай байсан. Надад гурван Sony angel байгаа. Тэгээ өмнө бас нэг найз тэр найзтай наалддаг Sony angel байсан. Одоо л ийм түлхүүрний осортой болохоор түлхүүрэндээ хийж болно. Эсвэл ингээ нөгөө цүнхнийхээ хажуур нь осроос ингээ уучаар одоо аймар хөөрхөн харагдсан энэ Sony angel үүд. Жижигхэн цувгийнхаа тий нөгөө цахилгаантай хэсэг нь ингээд зүүгээд явбал аймар тэгээд аймар хөөрхөн. Тэгээд охиныхоо цүнх мөнхэнд бас ингээд зүүгээд дотроос нь охиныхоо хэрэгтэй юм гадаа охиноо гадаа салхилуулж байхдаа ч юм уу тий салхилуулж байхдаа цүнхнийх нь хоосорт нь энэ согтуу юм ингээд өлөөстэй бай ингээд боддоо. Аймар хөөрхөн харагдаад байгаа. Тэрээс нь хүүхэд. Йоо аймар cute. Тэгээ ингээд бид хоёр ингээд задалж байгаа бас бичлэгээ хийнэ гэж бодоод гэт начиж байгаад хоёр талаасаа ингээд сонгож байгаа. Тийм болохоор би ингээд задлахгүй ингээд тэсээд ингээд хүлээгээд байгаа өөрөөхөө. Хан задлах га тэрнээс байгаа. Тэгээ бас юм оймс авсан. 6 ширхэгтэй оймс нь 19 мянга гэсэн ийм M size-ын. Тэгээд ашгүй нөгөө нэг зузаан ирсэн мэлээ. Өмнө нь ингээд Nike-ийн дэлгүүр ингээд хайп нэг дэлгүүрч байгаа Nike орохоор энэ зузаантай байхгүй нэг нимгэн загвартай юм байгаа гэсэн байхгүй юу. Тийм 6-тай ирсэн дээрээс нь урт түрүүтийн ирсэн. Тэр тийм богино түрүүтийн Nike нь бол байгаа. Nike-ийн оймснууд нь 2 3 байгаа. Тэгээ заал мал аймар их авдаг учраас урт түрийтэй учраас бас өмнө нь богино түрийтэй байгаа урт түрийтэй юм Nike-ийн оймс байхгүй байсан. Ашгүй. Бэлээ. Тэгээд дамаж аймар сагс үздэг. Би подволк гэсэн. Юм Boston Celtics-ийн зөндөө дамаж ийм подволк байгаа л даа. Тэгэхээр тэд нар нөгөө нэг юм ориг биш юм уу юм юм материал ингээд шал өөр заяо. Нэг ингээ угааж мууган бол гадныхын бичиг ингээ хуулаачдаг. Нэг тийм зарим бүр юм нимгэн, зарим ч гоё. Зарим ингээ ориг, зарим нэг юм. Яг подволкийг байхгүй цамцсан цамц байсан хоёр цамц байгаа. Boston Celtics-ийн нэг нь ногоо нөгөө тийм хар дээр юм ногоон лого те. Тэгээ нэг юм цагаан бас юм Boston Celtics-ийн нэг аварга авсан өнгөрсөн жил аварга авсан шүү дээ. Яг аварга авсан яг тийм цом мом ингээ байгаа юм гэхдээ тэр нь гэхдээ аюу тийм нимгэн материалтай аюу тийм хямдхан авсан зүгээр тийм хэвлэлтэй тийм подволк гэсэн байхгүй юу. Тэр энэ энэ бүр яг юм Nike-ийн ориг юм подволк гэсэн Nike ирсэн байсан. Тэгээ 2 XL. Үгүй 2 XL биш мэнэ. Тийм 1 XL энэ бараг яг таарна. 1 XL. Энэ бүр яг таарна. Энэ бүр ёо дамиг өмс. Джейсон Тейтумын тэр номертой подволк. Нөгөө сагсны бэлтгэлд явж байгаа. Өглөө оройдоо USB авсан. Энийг болохоор ажил дээр авсан. USB хоёр талдаа C оролттой. Ерөөсөө юм C оролттой юм гайгүй юм USB ерөөсөө байхгүйсан. Тэгээ дэлгүүр орж байгаа юм байна да тий. Ориг бас 2 C орсон. Нэг нь урт, нэг нь богино юм 2 C авсан. C ор. Mild Cosmetic аймар их маск авсан. Би аймар их маск авсан. Гүн чийгшүүлдэг юм эссенцтэй маск авсан. Тэгээ бас ийм таван ширхэгтэй бас ийм энэ болохоор юм цайруулагчтай энэ жоохон юм хүчтэй л юм байл. Энийг болохоор хааяалны тавина. Хааяалны тавихад болохоор таван ширхэгтэй ийм бас таван ширхэгтэй гэдэг аймар том боо байхгүй юу. Бас аймар хүнд тийм болохоор аймар юу эссенц сайтай юм шиг байна. Таван ширхэг маск гэхэд ингээд аймар хүнд байгаа байхгүй юу. Энэ цэнхэр ногоо тэгээ юм яан байсан юм. Тэгээ яан түнэ. Өглөөдөө нөгөө нүрээ угаадаг. Өглөө зүгээр ингээд унтаж босч ирээд хөнгөөр хөнгээ арчхаад яг ийм усан юм цэвэрлэж нэр аймар амар зөөлөн. Дээрээс нь ийм mild тийм юм аюу тийм зөөлөн бүтэцтэй болохоор арьс нэг тийм эмзэглүүлдэггүй. Аюу тийм аятайхан бүх юмтай ингээд таарад идэг. Гоё. Надаа mild. Тэгээ ийм хоёр маск авсан. Ингээд зүгээр ингээд юм 10 20 маск гэхэд л аймар их байгаа байхгүй энэ дээр. Аймар гоё. Тэгээ Mild-аас бас яг зүгээр яах вэ? Дуртай юмнууд авсан. Тэгээ би нэг аваг аймар үзчихээ. Тэгээ яг нөгөө нэг бүр аймар энэ чухал нөгөө яаралтай үед нөгөө хөмсөг мөмсөг зурхад юм нарийн гаралтай юм харандаа байвал аймар амар байхгүй юу? Хөмсөгний харандаа шүү дээ. Тэгэхээр яг юм аймар гоё нарийн гаралтай бүр ийм нарийнхан юм Mild байгаа. Тэгээ гаралтын хувьд бас маш гоё. Аймар гоё гаралттай. Энэ нүртэй юм шиг зурж мурахад бүр аймар гоё тохиромжтой. Бүрсэн нэрийгээ. Нэг нь бор өнгийн контур, нөгөөх нь ийм хар өнгийн палмас юм. Мишель Амазонко. Нөгөө Мишель Амазонко зүгээр нөгөө нэг одоо юу цагаан сар юм чинь хантааз авт юм уу гэж бодсон байхгүй юу? Тэр хантааз байвал тэгсэн чинь яг дэлгүүрийн салбар дээр яг бид нар харсан хантааз байгаагүй. Тэгэхээр би өөр аймар гоё юм болсон Мишель Амазонко. Нөгөө энэ үйлдэл куртик авна даа гэж бодож явсан. Дараа нь өөртөө гоё куртик ерөөсөө олоогүй аймар сонин юм. Тэгээ ингээд үслэгтэй аймар халуун, үслэг аймар халуун. Үнэхээр халуун. Тэгээ нөгөө нэг дарах шаардлага байгаагүй. Дээрээс нь куртик өмсөх нэг шаардлага надад ерөөсөө үнэндээ гарсангүй. Ойрхон гартаа үсээ өмсөөл ингээд ойрхон ойрхон ингээд явж байгаа учраас нэг нь юм яа үстэй юм болоо те. Нөгөөд нь саарл Зара-гийн үстэй юм хоёлаа. Тэгээ Зара-гийн үстэй би нөгөө үнэтэй авсан болохоор тэгээ за энийг бас гайгүй 2 жил өмсөн юм байна гэж бодсон чинь тэгээ үс нь аягүй хурдан жоохон муухай болсон. Тэгээ за куртик энэ куртик бомбо. Тэгээ энийг бол өөр баг өмсгөл юм. Өөр өмсөн хавар намар өмсөн бас ингээд зуны оройн байна. Сэрүүхэн бас ингээд өмсчгөө ийм хөөрхөн юмараа. Тэгээ за цав цагаан бол биш тийм саарл юм шиг цагаан. Тэгээ надад бас аймар гоё юм. Энэ дээр ийм юм хүчтэй байгаа. Тэгвэл энэ дээр юм бүх хүчин байхгүй. Энэ энэ юу юм бэ гэсэн чинь энэ дээр юм сахилгаан. Тэгээ гар ингээ олдог. За ийм хөөрхөн. Йоо, энийг баг би байнга өмсөх юм. Өнгөж ингээ аймар их болохоор би угаахаар угаа цэвэрлэхээр бол гараараа л нэлээд юм байгаа. Тийм бол тийм юм байхгүй. Тэгээ энэ дотроо бас юм бүстэй нөгөө нэг дэлгүүрт явж байгаа нэг халууцах үедээ ингээ бүснээс ингээ зүгээд тухай бичиж шүү дээ мөрнөр яг зориулалттай. Тэгэхээр A size. Хоёр баяртайгаа энэ гоё гүйлсэн доо. Тэгээ маргааш би найзтайгаа хамт тэгээд болж идэнэ. Цэмцгэр айл юм билээ шүү дээ. Ямар гоё орт юм бэ? Сайн уу шагаа? За сайн уу гэж. Чи яагаад хүн шоолоод байгаа даваа гал гал. Оо. Гүнжээр. Аа энэ ямар хөөрхөн харцаг вэ? Би хийсэн тий. Оо би пянзаа эдний авчирч пянз тоглох шүү дээ. Энэ тоглож үзнэ гэж ямар. Гарч ирээсэй гэж бодож. Ягаан өмд явчих байхаа. Энэ үү? Харин энэ хоёрын хөөрхөн бас. Бас энэ цэнхэр юм юм гахай хөөрхөн. Энэ баавгай бас. Тийм шүү дээ. Нөгөө нэг ягаан гахай. Тийм. Тэгээ энэ болохоор нэг өөр нэг юм. Тэгээ энэ том. За энэ хоёр айл нэг л байгаас ойлоо. Тэгэл эндээс нь ингэж байгаа цөөхөн хүн ингэж зүгээр. Тийм ба. Йоо, нийслэл салаад бууддээ. Баярлалаа, намаа. Энэ амьдрал хийсээ гоё. Оо, яана. Аав руугаа салаавч гаргаад ирнэ нөхөн. Йоо. Гал гал. Үйлдвэрлэлийн бизнесийн барьцаагүй шимтгэлгүй зээлээ найдвартай аппликейшнээр санхүүжүүлээрэй. По. Юу вэ? По. Ямар үг хэлсэн? За. Ингээд YouTube бол юу оруулахын тулд ингээ 18-аас дээш үү 18-аас доош үү гэдэг юу тохиргоог нь уусаа тохируулдаг юм лээ. Тийм болохоор би жоохон аккаунтаар үзэхгүй гэсэн. Яг уу аав ээж Усан болохоор жинхлээр юм шиг санагдаад байна миний охин. Жингүүд ертөнц том шүү. За ингээ манай Савангийн гарлагтай хэлдэг тийм яаж их сайн болны надад. За өөрөө савангаа аваад өгсөн дээр нь сав орно шүү. Аваад өгсөн юм шиг аяа. Саван аваад өгсөн хүн бас арай ондоо гэж байна тий. Ийм том Миний охин саван зөндөө байгааг мэдээд байгаа юм шиг нэг чинь. Айлгаад ингээ үсгийн хэсгийг Одоо болно. Бараг энийг бараг ингээд энэ Одоо бичлэг бичлэг. камерныхаа Хайж үнэтэй. энэс нь үзэж.